Төрлийн бүх улсын боловсролын тогтолцоо бол олон хэсгээс бүрдэж байгаа бүрэлдэхүүн хэсэгтэй. Гэхдээ үндсэн дөрвөн бүрэлдэхүүн хэсэг нь бол хүүхэд, хүүхэд буюу одоо сурагч, багш, хөтөлбөр, үнэлгээ тийм ээ. Энэ дөрвөөс бүрдэж байгаа. За мэдээж үнэлгээ нь багшийн үнэлгээ, хүүхдийн үнэлгээ, хөтөлбөрийн үнэлгээ гэдэг олон янзтай. А энэ дөрвөн гол бүрэлдэхүүн хэсэг дотроос бид нар бол ерөөсөө одоо багш нар ч гэсэн, улс төрч ч гэсэн, бодлого тодорхойлж байгаа хүмүүс, яамн ч гэсэн ерөөсө дунтлын хоёрын л яриад байгаа. Дунтлын хоёрын. Багш, хөтөлбөр хоёрын л асуудал яригдаад байгаа. За багшийн асуудал яаж яригддаг вэ гэхээр за мэдээж багшийн хөгжлийн асуудал яригдан тусна хууль батлууллаа. Багшийн цалин хөлсний асуудал яригдан багш нартай уулзаад ярихлаар багшийнхаа л асуудлыг ярина. Улс төрчд нь болохоор багш нарынхаа асуудлаас гадна хөтөлбөрийн маргаан хийнэ. Ямтайгаа нийлж байгаа л одоо жишээ нь одоо юу гэдэг нь саяхан нөгөө Кембрижийн хөтөлбөр хэрэгтэй хэрэггүй гэл ингээл цөм хөтөлбөр зөв буруу гэд хөтөлбөрийн хэрүүлээ гэдэг. А гэтэл ерөөсөө энэ сурагч руугаа буюу хүүхд руугаа анхаарсан одоо тэрийгээ тойрж ярьсан юм бол одоо багш нар дундч алга, эцэг эхчүүд дундч алга, улс төрчдийн дундч алга. Тэгэхээр зөв ойлгоор багшийн асуудал чухлаа. Энийг бол би 100% хүлэн зөвшөөрж байгаа шүү дээ. Багш сайн байжээч хүүхэд ном сурна, одоо боловсролын тогтолцоо сайн болно. А тэгвэл яаж чухал байгаад хүүхдээсээ илүү чухал багшийн асуудал гэж байхгүй. Миний бодлоор бол. Ягаад гэвэл энэ боловсролын тогтолцоо, энэ багш, энэ бүх юм чинь хүүхэд зориулж байгаа байхгүй. Нөгөө сурагчдаа зориулж байгаа. А гэхдээ бид нар сурагчаа ер нь үндсэндээ хайчаад байгаа. За тэгээд дараагийн асуудал бол үнэлгээ бол ерөөсөө багт бас яригддаг. Үнэлгээний асуудал. А өнөөдөр гол нь энэ сурагч буюу Neuroscience of learning гэдэг асуудал дээр анхаарлаа төвлөрүүлье гэж бодож байгаа. За тэгэд энд бол олон ойлголт ухтгунууд байгаа юм аа. За сурах гэж нэг ойлголт байна, суралцах гэж нэг ойлголт байна, мэдэх гэж нэг үг байна, ойлголт байна. За мэдлэг. За мэдлэг дотор одоо usable knowledge буюу ашиглагдхуйц мэдлэг гэж ойлголт байна. За intellect буюу intelligence гэж ойлголт байна. Reasoning буюу одоо альваг ингэж логик дистралтай сэтгэж илэрхийлэх арга гэдэг ингээд маш олон ухтгнууд байгаа хгүй. Эдгээр бүгдээрээ явсаар хагаад гол юм нь сурах гэдэг үгэн дээр очиод байгаа. Сурах. За тэгэд энэ дээр нөгөө хүүхэд гэдэг дээр тулаад очихлээр бид нар боловсрал яриа болчихж байгаа юм. Миний бодлогож байгаа бол бид нар сурах гэдэг асуудал ярмаар байгаа. Сурах. Тэгэхээр боловсрал гэдэг бол альбан ёсоор боловсрол олох асуудал ярьж штэ тийм ээ. Сургууль дээр, цэцэрлэг дээр, багшаар одоо formal education гэж. А сурна гэдэг нь learning буюу насан туршдаа төрөөл бүр ихэнх хэвлээд байхдаа сурхаас ахгуулал ийм асуудал ярьж байгаа. Сурна гэдэг нь мэдрэлийн эсийн төвшөнд яг ямар процесс болоод байна гэдгийг нэг жоохон ярьмаар байгаа. За энд гурван шинжилх ухаан байна гэж би хараад байгаа. За нэгдүгээр neuroscience буюу мэдрэл судлал. За хоёрдох нь science of learning буюу суралцахуйн шинжилх ухаан. За гуравдох нь science of teaching буюу багшлахуйн шинжилх ухаан гэх гурван юм байна. Тэгэхээр өнөөдөр бол хэдүүлээ neuroscience буюу мэдрэл судлал, science of learning буюу суралцахуйн шинжилх ухаан гэдэг энэ хоёр дээрээ жоохон төвлөрье. Маш тавчхан мэдээж neuroscience гэдэг бол мэдрэл судлал. За мэдрэл нь өөрөө төв мэдрэлийн систем. Тэр нь тарих нугас тэгэд захын мэдрэлийн системээс бүрдэж байгаа. Өнөөдөр бол хэдүүлээ зөвхөн одоо нөгөө тархиа ярина. Эхний ээлжинд яагаад гэвэл сурах бүх процесс зөвхөн тархинд болж байгаа тийм ээ. Нүд сурна гэж байхгүй, гар сурна гэж байхгүй, чих сурна гэж байхгүй, бүх процесс тархинд явагдана. За тархи маань өөрөө их тархи, дунд тархи, тэгэд бага тархи гэдэг ингээи 3 хуваагдж байгаа. За энэ дотор бол та нар бол бүгдээрээ мэдж байгаа шүү дээ. Энэ бол одоо их тархины гадаргууг ингээд задлцсан хэсэг байгаа. Энэ цэнхэр хэсэг нь бол тархины оо уртлын буюу нөгөө lobus frontalis буюу урт хэсэг, духан хэсэг, за ингээд дагц, чамархай гэдэг энэ хэсгүүд явж байгаа. Тэгэад энэ дээр бол хаана аль нь ямар оо тоочг сэрэл мэдрэл авж ийж хүний нөгөө бодох сэтгэх чадварууд хаанаасаа гарж ийна гэдэг нь энд харагдж байгаа. Энэ дээр бол бүр тодорхой байгаа. За жишээ нь одоо энэ префронтал кортекс буюу духан хэсэгт бол энэ асуудлыг ойлгох, задлан шинжлэх, шийдвэрлэх, ухамсартай шийдвэр гаргах, оюун ухаан, анхаарал төвлөрөлт гэдэг энэ бүх үйлдэлүүдийг хариуцсан хэсэг нь бол энэ духан хэсэг байна. За
Тухайн хэсгийн ард талд бол энэ хөдөлгөөний төв буюу одоо ухамсарт хөдөлгөөн хийх цэгүүд байна. За тэрний ард талд бол энэ мэдрэхүйн төв байгаа. Одоо бүхэл нөгөө мэдрэхүйн эргэтнэрэ бидний авж байгаа бүх сигналыг боловсруулад дараа дараагийн үйлдэл рүү сигнал өгдөг энэ хэсэг нь бол энэ мэдрэхүйн. За зулаан хэсэг байгаа. За энэ дулаан хэсэг нь бол одоо энэ арьсны булчин тэгээд үе холбоос зохицуулдаг орон зай баримжаалах өнг хэлбэр химжээ ялгах гэд энэ хэсэг зулаан хэсэг нь. За мэдээ дагцны хэсэг бол энэ хараан дээд төв харааны баримжаалах төвүүд. За чамархан хэсэг нь сонсголын хэсэг дээд төв хөгжим ойлгох өнг айс ялгах. За асуудлын уйлдаа холбоог дистрааллыг ойлгох зан төрх сэтгэл хөдлөл зэрэг үйлдэлүүдийг хариуцсан төвүүд нь. За тэгээд энэ дотроо энэ духны хэсэг чамархан хэсэг хөдөлгөөний төвүүдийн дунд энэ хэл ярианы төвүүд байгаа. Энд бол хамгийн гол нь нөгөө брокинг төвгээд үг хэлэх ярих хэсэг. За тэгээд зулаан хэсэг чамархан хэсэг дагсны хэсэгтэйгээ одоо хэл зэрэгцээд верникийн төв буюу энэ үг хэл яриаг ойлгох төвгээд энэ хэсгүүд байгаа. За тэгээд мэдээж нөгөө тархины баг нь хэсэг буюу одоо нөгөө STEAM энд амьсгал авах гаргах төвүүд, судас хөдөлгөгч төвүүд, зажлах, залгах, хараа сонсголын ингээд бөөлжих, ханаах, найтаах гэд нүд савчих гэд анхдагч одоо биофизиологийн функцүүдийг хариуцсан төв нь. За тэгээд баг тархинд бол одоо хөдөлгөөний уйлдаан тэнцвэр хадгалах, хөдөлгөөний ой тогтоомж гэд ийм төвүүд байна. За энийг би яагаад ингээд дэлгэрэнгүй яриад байгаа юм бэ гэхэлэр нөгөө одоо миний ойлсноор бол бид нар энэ сурах процесс, юм ойлгох процесс, ойлгосон юм ашиглах процесс зөвхөн тархинд явагдаж байгаа учраас тархиа их сайн ойлгомоор байна. А тархинд явагдахдаа энэ олон цэгүүд бүгд зэрэг зэрэг хөдөлгөөнд ордог, зэрэг зэрэг хамтарч ажилладаг, хоорондоо мэдээлэл солилцдог, холбоос үүсдэг учраас энэ процессыг нэг жоохон задлж ярмаар байна. За тэгээ мэдээж одоо их тархины баруун хэсэг зүүн хэсэг за зүүн хэсэг нь болохоор одоо илүү аналитик логик давтамжтай зохион байгуулалттай одоо энэ үүдлүүдийн илүү хариуцдаг гэж үздэг. За баруун хэсэг нь болохоор илүү одоо бүтээлч харьцангуй одоо том зургийг харах чадвар бусдын одоо нөгөө эмфатик буюу бусдын зовлон жаргалыг ойлгох чадвар гэдэг энэ хэсгүүдийг хариуцж гэнэ гэж байгаа юм. Тэгвэл сүүлийн үеийн миний ойлгосноор сүүлийн үеийн нейросайенс шинжилгээ ухаан бол юу гэж хэлээд байна вэ гэхээр энэ хоёр хагас бөмбөрцгийн ялгаа бол их ардсангууд тийм их биш юм бэ шүү. Одоо ч сүүлдээ нөгөө ингээд нейросайенс хөгжөөд эхлэхээр сүүлдээ янз янзын онол гараад эхэллээ шүү дээ тийм ээ. Оо одоо ерөөсө зүүн тархинд нь тааруулж сургалт явуулъя. За зүүн тархины сургалт 2 өдөр явчихлаа. Одоо баруун тархинд нь зориулж сургалт явуулъя гэх мэтээр ингээд хачин хачин онол гараад тэгээ шинжилгээ ухаан бол энийг юу гэж хэлж байгаа вэ гэхээр энэ хоёр хичнээн хоорондоо одоо тус тусын функцтэй ч гэсэн хооронд нь холбож идэг маш том том одоо холбоосууд байгаа учраас энэ хоёр бол үндсэндээ нэг болж ажилддаг юм байна шүү гэдгийг хэлээд байгаа. За тэгэл энэ их тархины гадаргууны доод хэсэгт одоо дунд тархины нэг хэсэг бүрэлдэхүүн болоо явж байгаа. Энэ лимбик систем гэж энэ их чухал систем байгаа. Энэ бол бас энэ сургалтанд одоо бүх юм сургалтантай холбоотой. Тэгвэл энэ лимбикийн систем одоо юм сурахад сурснаа илэрхийлэхэд маш чухал хамгийн чухал өөрөг функцтай системүүд байгаа. Энд бол за нэгдүгээрт энэ амигдала гэдэг нэг жижигхэн самрын хэмжээтэй жижигхэн эрхтэн байгаа. За энэ нь бол одоо нөгөө айх, цочох, сэтгэлийн хөдөлгөөнийг илэрхийлэх, сандрах гэд бүх юмнуудыг гаргаж идэг. Одоо эмоц буюу сэтгэлийн хөдөлгөөний төв гэж хэлж болохоор за арай дээр нь одоо хажуу талд нь энэ цэнхрээр ялгдсан байгаа хиппокампус буюу энэ нь болохоор энэ нэг ой тогтоомжийн төв байна. Тэгэхээр энэ хоёрыг бүгд хоорондоо бол ингээд дандаа уялдаатай холбоотой их тархитайгаа баг тархитайгаа ингээд холбогдож ажиллаж яадаг хамгийн чухал юм нь энэ. За энэ хиппокампус дотор бол хоёр юм явагдаж байна. Бидний нөгөө сурах гэдэг сэдвтэ холбоотой хоёр чухал функц явагдаж байна. Нэгдүгээрт шин ой санамж үүсэж байна. Тэ мэ? Шинээр юм санаж сурсан юм ой санамжинда хадгалж байна. Шин memory болгож гаргаж байна. Хадгалж байна. Нөгөөх нь энэ хадгалсан ой санамжинда хадгалсан зүйлээ long term буюу урт хугацааны ой санамжинда
хадгалах, тийш нь дамжуулах функц энд хийгдэж байна. Энэ өөрөө одоо бидний одоо сонирхоод байгаа hippocampus энэ сурах гэдэг асуудалд хамгийн чухал нөлөөтэй эргэтэн болчиход байгаа юм аа. Нейрон буюу мэдрэлийн эс. Мэдрэлийн эсэд дэм тус болж байгаа туслах эсүүд. Тэр нь бол одоо глия гэдэг юм. Тэгэд нейрон нь бол хүний биед ойролцоогоор 100 тэрбум байна гэж тооцоод байгаа. 100 тэрбум. За янз янзын тоо гараад байгаа. Саяхан Стэнфордын их сургуулийнхан бодлоо одоо тоолж үзлээ. 86 тэрбум байна гэж гаргаад, зарим нь болохоор 100 гэл ер нь бол 100-аас 200 тэрбум байна гэдэг тогтогчд байгаа тэрбум. За спорт сел буюу глия энэ нейроноос 10-аас 50 дахин их. Энийг бол бүрэн тоолч чаддгүй. За тархи нь өөрөө 1.5 кг л эд байгаа шүү дээ дундчаар 1.5 кг. Тэр нь хүний биеийн дундч чингийн 2%. Дундч чингийн 2%. Тэгсэн мөртлөө тархи нь өөрөө хүний нийт цусан хангамжийн 15% авч яадаг. За нийт хэрглэж байгаа хүчил төрөгчийн 20% хэрглэж яадаг. А тэгээд энэ хамгийн чухал юм нь хүний одоо 50 байхтай хэрглэж яадаг нийт глюкозын 50% хэрглэж байгаа. Глюкозын 50%. Глюкоз гэдэг чинь бол тэжээл шүү дээ, тийм ээ. Сахар. Бид нар хоол идэл гэж дотроо одоо нөгөө хоолоо задлаад янз бүрийн одоо энзимүүдийг ашиглаж одоо махыг нэг энзим, гурлыг нэг энзим задлаад бүгдээрээ явсаар гаад нөгөөдөг чинь глюкоз болж байгаа. За глюкозын тэжээл болоод очино. За тэгэхээр энэ нийт хүний биед орж байгаа хоол глюкоз болоод тэжээл болж байхад тэрний 50% тархи эдэлж байгаа. Зөвхөн одоо ажиллаагүй үедээ, 50 байгаа үедээ. Тэгэхээр эндээс одоо жишээ нөгөө нэг бид нар энэ миний одоо яриад одоо хуулийн батлуулаад одоо ингээ хөөцөлдөд байгаа нэг чухал юм бол энэ хүүхдийн өдрийн хоолны асуудал байна. Сургууль дээр хүүхэд өдрийн хоол идэх хэрэгтэй заавал. Яагаад вэ? Яагаад гэвэл хүүхэд зүгээр байхдаа л зүхөхч яах вэ? Та бид нар ч гэсэн зүгээр сууж байхдаа л та бидний тарих нийт тэжээлийн нийт хоолны одоо бензин л гэж хэлээ л да, тийм ээ. Нийт бензиний 50% хэрглэж байгаа байхгүй. А юм сураад эхлэх юм бол юм бодоо тархиа ажилуулад эхлэх юм бол 50-аас илүү гараа явчихна. Тэгэхээр дорхноо үлснэ. А үлсчвэл энэ глюкоз нь орж ирэхгүй бол тархи нь дутуу ажиллана. Юм сурахгүй. Мэдээж их идэж болохгүй л дээ. А гэхдээ заавал хоол идэх ёстой. За маш товчхоноор энэ мэдрэлийн соцсууд буюу нейроноодын бүтэц энд байгаа. За дээрээсээ эхлээд явахлаар одоо дендрит буюу одоо сэртэнгүүд энэ бол одоо нөгөө сигнал дохио хүлээж авдаг рецепторууд. Янз бүрийн сигнал ирэхлээр өөр юм уутайгаа холбогдож сигнал хүлээж авдаг системүүд. За доотлийнх нь тэрүүхэн нэг улаан ягаан зураас гарчаад байгаа нэг нарийнхан хэсэг нь болохлээр шийдвэр гаргах буюу интеграцийн төв. Дээрээс мэдээ ирээд ирсэн мэдээг доош нь дамжуулах уугүй юу гэдэг асуудлыг шийдэж байгаа тэрүүхэн хэсэг нь. За дараагийнх нь болохоор энэ аксон буюу энэ одоо цаашаа дамжуулах зам. Манайхаар бол одоо зам нь аксон. За тэгэд аксоны доотлолт бол аксоны терминал буюу аксоны одоо бас адилхан сэртэнгүүд дараагийн мэдрэлийн системэнд сигнал дамжуулах цэгүүд нь. Ингээ ян зарын хэлбэртэй нөгөө 10 тэрбум нейрон чинь өөрөө олон хэлбэртэй. Энд бол 3 хэлбэрийн гаргацсан байгаа. Гэхдээ ерөнхий бүтц нь бол адилхан дендрит буюу сэртэнтэй, шийдвэр гаргах буюу одоо энэ их биетэй, body cellтэй. За body cell буюу их биеийн дотроо цөмтэй. Тэгээ цөмөөсөө доошоо ингээд аксонтай. Аксон буюу одоо дамжуулах замтай. Замаа тойроод миллини бүхэл бүрхүүлтэй. Зарим нь бүрхүүл байхгүй. Энэ бол ингээд миллини бүрхүүлтэй. Тэгээд аксоны терминал буюу за одоо миний хэлэх гээд байгаа би одоо гол санаагаа яг энэ слайдн дээр хэлчихье гэж бодож байна. Энэ слайдн дээр хэлчихье гэж бодож байна. Энэ бол хоёр нейрон буюу хоёр мэдрэлийн систем хоорондоо холбогдож байгаа зураг, схем зураг. Холбогдож байгаа схем зураг. За нейронууд холбогдно гэдгийг маш товчхоноор хэлэхэд юм сурж байна гэдэг нь өөрөө нейрон холбогдж байна л гэсэн үг. Одоо энэ лекцээс энэ ярилцлагаас бидний ойлгож авах хөстэй телевиз үзэж байгаа хүмүүс ойлгож авах хөстэй юм бол юм сурна гэдэг маань тархинд байгаа мэдрэлийн эсүүд ямар нэгэн байдлаар хоорондоо холбоос үүсгэж байна гэсэн үг.
холбоос үүсгэж байна гэсэн. Юм сорнох юм бол холбоос үүсгээл гэсэн. За энэ яаж холбоос үүсгэж байна вэ гэхээр энэ харж нэг нейрон нөгөө нейронтойгоо ойртож ирж байна. За дунд нь синапс уу юу? Нарийнхан зай байна. Энэ зайны дундур юу одоо биохимийн сигнал явж мэдээлэл дамжуулагдана. За дээр нь тэр туслах одоо ис байгаа. Олигоцин дендроцит гэдэг. Энэ нь бол нөгөө аксон буюу нейроны замыг засах милиний бүрхүүл гэдгийг бүрхүүлж өгч идэг. Милин гэдэг маань хоёр нейрон хоорондоо холбогдоод зам үүссэн байж тээ тийм ээ. Тэгэхээр энэ замыг маш хурдан туулуулдаг арга механизм. Өөрөөр хэлбэл одоо ингээд би эндээс тэр хана хүртэл милиний бүрхүүлгүй байх юм бол алхаад явдаг байлээ гэж бодоход энэ милиний бүрхүүлтэй байх юм бол алхахгүйгээр шууд ойгоод сигнал очичдаг гэсэн. Өөрөөр хэлбэл сигнал дамжуулах механизм хурдсчдаг. Энэ одоо чухал фактор байгаамаа. За ингээд дундуур нь бол тэр синапс гарч ирээд энэ хоёрын хооронд мэдээлэл дамжуулагдж байгаа. За энэ бол одоо юуны зураг л да. Хулгын нүдний хүүхэн харааны хоёр мэдрэлийн эсийг гурав дэд оруулаад хийсэн схем зураг. Энэ нь Stanford их сургуулийн neuroscience-уудын хийсэн зураг. Энэ дээр хоёр мэдрэлийн эс хоорондоо яаж холбогдож байгааг харуулж байгаа. Тэ мэ хоорондоо холбогдоод ингээд би сигнал дохиод дамжуулаад явж байгаа схем зураг нь бол энэ. За энэ бол хоёр мэдрэлийн эс хоорондоо ингээд шууд нийлдэггүй. Хооронд нь заавал зай байж идэг. Тэр зай нь бол одоо бидэнд бол одоо төсөөлөх аргагүй. Зарим нейронуудынх нь бол 3.5 нанометр. Нанометр гэдэг маань 1 метрийг 1 тэрвумд хуваагаад тэгэд 1 нанометр гарч байгаа байхгүй. Тэгэхээр 3.5 нанометраас 40 нанометрийн хоорондох зайтай. Энэ дундх зайг нь бол одоо синапс гэдэг юм. Тэгэхээр энэ хоёр нейроны дунд байгаа синапсийн дундуур мэдээ сигнал дохио очиж байна гэсэн үг. За яаж мэдээ сигнал дохио очдгоо гэхэлэр биохими аргаар за мөн одоо цахилгаан гүйдлэр очиж байгаа. Ихэнх нь бол биохими аргаар энэ сигнал очиж байгаа. За тэгэд юм сурна гэдэг бол янз бүрийн одоо тархины эн тэнд байгаа эсүүд хоорондоо холбоодож нэг үйлдэлийг хийж сурах юм уу, нэг имийг ойлгож тунгааж авах, тэрийг ой тогтоомжинд хадгалахыг хэлээд байгаа. Юм сурна гэдэг бол. Тэн дээр би нэг товчхон баримтат кино бэлдсэн байгаа, энийг та бүхэнд харуулчихъя. Энэ бол одоо нейронууд ингээд хоорондоо холбогдож байгааг харуулж байгаа. Сакс тоглож байгаа юм, тийм ээ? Сакс тоглож байгаа. Тэгээ эхлээд ингээд хүн шидэхлэр дөнгөө сакс тоглож сурж байгаа хүн бол сакс тоглож сурж байгаа хүн бол шууд шидэд бөмбөгө хийгээд авахгүй шүү дээ, тийм ээ? Алдна, ихэнхтэй хөрөхгүй гэд янз янз болно. Тэгэхээр энэ хооронд яаж яна өгөхлэр бөмбөг самбар хоёрын бөмбөг цагираг хоёрын хоорондох орон зайны мэдрэмжийг толгой сигнал одоо аваад зайгаа баримжаалж сурж байна. За нэг ингээд нэг хэсэг нейронууд ажиллаж байна. Тэгэнгүүт бөмбөг аваад шиддэг хөлний хөдөлгөөн, цэжний гарны хөдөлгөөн одоо сүйдээ ингээд нөгөө кисч салаад явах энэ хөдөлгөөнүүдэд хүн сурж байна. Ингээд энэ тус тустай янз янзын процессуудаар яваад сүйдээ энэ хоёр нь хоорондоо нийлээд нөгөө зайны баримжаа бөмбөгний шидэлт, гарны хөдөлгөөн, хөлний хөдөлгөөн бүгд хоорондоо нийлээд хүн бөмбөг шидэж сурж байна гэдэг маань одоо тэр хүний уур чадвар бүх юмыг мартаад тархины эсийн төвшөнд ярих юм бол нейронууд холбогдож гэнэ гэсэн үг. Энэ бол сагсан дээр тайлбарлаж байгаа боловч бүх юм дээр адилхан. Сагсч байна уу, одоо урлагч байна уу, хөгжимч байна уу, тоо, физик юм одоо бүр даже 100 түүхт гараа хүргээд түллээч гэсэн рефлексээр татж байгаа ч гэсэн цаана нь бол энэ нейрон үүсээд, нейроны холболт үүсээд за ингэж болохгүй юм байна гэдгээ мэдээд хадгалгаж гэнэ гэсэн үг. За эхлээд ингээд сигнал ирж байна. За сигнала аваад хүн бол одоо за ингээд одоо би эхлээ шиднээ гэдэг ингээд алдаад баримжаатай болж
эхэлж байна. За тэгэхээр энэ хооронд нейронуудынхаа хооронд нь холбоосоо үүсэх хэрэгтэй болж байгаа. Сурах хэрэгтэй болж байгаа. За энийг дүүрлэх юм бол одоо ингээ ой мод гэж үзээд А цэгээс Б цэг хүртэл энэ хоёр нейроныг холбох хэрэгтэй болж байгаа байхгүй юу? Тэгэхээр эхлээд бол ингээд дөнгөж нарийнхаа зам гарна. Нарийнхаа замууд гарна. За олон удаа хийгээд дахлаар нөгөө нарийн зам маань ингээд нэлээн оо өргөн болж эхлээд арай жоохон баримжаатай болж эхэлж байгааг харуулж байгаа. За хийгээд давтаад дахлаар энэ нейронуудын холболт улам сайжраад хурц нь нэмэгдээд түрүүний миний яриад байгаа нөгөө миллиний давхарг гэдэг нь үүсээд сигнал маш хурдан явж эхэлж байгаа. Өөрөөр хэлбэл одоо автомат тал руугаа нэлээд сайн тал руугаа олж эхэлж байна гэсэн үг. За ингээд тоглоод янз бүрийн барьлаа шилээд сураад дасгалт хийгээд байтал нөгөө зам маань улам нэмэгдээд хамгийн гол нь олон давтамжтай байгаад сүүлдээ энэ бол ингээд ерөөсө хурдны зам болно. За тэгээ хамгийн гол нь нөгөө нейронуудын сигнал дохио хурцсаад ирнэ. Тэгэд одоо автомат болно гэсэн үг. Одоо юу гэдэг нь ингээд бид нар телевизээр харж байгаа чинь манай MBA-гийнхэн ч байна уу тамирчид тэрийг шидэхтэй нэг бодоод байгаа юм байхгүй биес олж байгаа л шидчихэд байгаа шүү дээ. Тэр бол бодох хөдөлгөөн байхгүй автомат хөдөлгөөнүүд шууд явагдаад байгаа. За тэгэд энэ хооронд нь энэ холболтууд үүсчих. Тэгэхээр энэ бол сая жишээ нь бөмбөг шидэж сурна гэдэгт одоо хідэн төрлийн нейрон холбогдох уу гэхдээ одоо зүгээр төсөөлөд ярихад нүд тэр орон зайны баримжааг аваад сигнал аваад нүд чи өөрө харахгүй шүү дээ тийм ээ тархил харна сигналыг аваад тархинтаа дамжуулаад тархинд нь тэр орон зайны баримжаа авдаг цэгүүд нь ажиллаад за хажуугар нь одоо нөгөө хөл гарны булчин шүрмсийг удирдах зангиддаг тэр нейронууд ажиллаад ухамсартай шийдвэр гаргаад ингээд ганцхан бөмбөг шидэх процесс явж штэ тийм ээ